За, дөнгөж сая Баатар амралтанд хүрээд ирлээ. Тэгээд C байртай болсон юм байна. Тэгээ C байртай болсноос хойш ерөөсөө ирж амраагүй. Тэрнээс өмнө болохоор жил болгон, өвөл болгон ирж амардаг байсан чинь. Тэгээ сүүлийн 3 жил ирж амраагүй. Их олон зүйлсүүд өөрчлөгдсөн байна. Тэгээ та нарт юу юу өөрчлөгдсөнийг харуулъя. За, энэ C байр нь болохоор энд ингээ нойлтой бүх юм шинэ учраас гоё. Цэвэрхэн, хамаагүй илүү тохитой болчихжээ. Эндээ шкафтай. За, эндээ ингээ жижигхэн ортой, том ортой. За, бид дөрвөл явж байгаа учраас. За, тэгээд энэ гадагшаа шууд талбай нь харагддаг болсон байна. А тэгээ надаас таалагдж байгаа зүйлс нь болохоор энэ тавилгууд нь их гоё болчихжээ. Хивсний сонголт. Загварууд нь их гоё. Сүүлийн үеийн гэх юм уу. За, тэгээд эндээ бас гоё толитой болцсон байна. Энд ингээ шкафтай эндүүтэй. За, бид дөрөв Хөвсгөл сор дээр ирсэн байж. Шууд Баатарванаасаа гараал замаараа Хөвсгөлийн мөрөн орж хоол идчихэд. Гоё байна цаг агаар. Сая нэг бороо жоохон орсон юм шиг байна. За, Хөвсгөл норын хажууд. Гоё шинэ цомцог гэр гэлөө. За, бид хэд явсаар Өлзийт сумаас гараад одоо Булганы сайхан руу явж байна. Энэ Орхонгол. За, бараг л анх удаа биш юм чинь. Торомц нөгөөх нь хаац хоёр нэг ялгадаг. Одоо л ялгаж. Машин барих хоббигүй шүү дээ би. Гэхдээ ингээ унсан ч бас гоё. 3, 2, W X Y and Z. Ямар ч байсан нэг жаахан яачих. Ганц нэг яваа. Тустай хүн нэг тустай яваа. Гайгүй маань цээжгүй ба зурлаж. Би айгүй ер нь айгүй юм юу юу Үнэхээр өмнө маань гоё. За, энэ гарч хийх чинь бороонд. Айраг уц шээсвэд. Гой борооны дараа гоё. Оо, ямар гоё юм бэ? Ингээ харч. Байгаль эзэнтэй гоё шүү. Ямар гоё юм бэ? Ваа, борооны дараа гоё солонго. Хоёр давхар солонго гарсан байна. Үү. Ой, ямар гоё юм бэ. За, Ва Ва зүү. За ба. Ва. Ой, та чи аймар юм шүү. Бэлтгэгдсэн юм шүү. Оо тий. Зүү. За. А зүү. За. Зүү. Дахиад. Оо, чи алдахгүй нөө. Хүү чи. За аав шүү ямар явуулаа. Аа мундаг. Завраа. Чүү. Аа ба. Зүү. За алдахгүй. Зүгээр зүгээр зүгээр. За. За,. За, тийм нэг ганц ширхэг хум байна. За, ойроос харагдах байна. За, хэдүүлээ очиод харъя. За, хэдүүлээ очиж хум харъя за юу. Окей. За, чимээгүй очоорой. Мөргөж магадгүй. Вау. Тэгэхээр нүдээр бол бүр гоё харагдаад. Вау. За, дахиад ойртъё. За, шавхаагаас хараарай. Ийм шавхаатай шүү. За, чимээгүй очоорой. Энд өдөр болгон энд хэдэн хум байдаг۔ Энд зөндөө. Олон байдаг шүү дээ. Өдөр 5 6-аар байдаг шүү дээ. Тийм үү. Инэрлээ над дээр очихгүй. Өө бүр энэ өхөгддөг туглаашаа гинэ. За. Дараагийн айлдаа ирсэн чинь бас ийм төмөр хашаа бас байна. За, энэ хашаа нь болохоор ингээл ихэд аваа явчихдаг юм. Холбоод гурвын тоо 10-тай сайхан 8-тай гинэ 5-тай гинэ дэмбэ дунд. За, бид хэд дараагийнхаа айлд ирсэн. Сая зөндөө айлаар ороод айраг уугаад хоол идээд бүр гиз дүүрээд <laughs> сайхан аялж байна. За, сайхан нар гарлаа. Булууны сайхны ингээ өвсний үнэр нэг цаанаа л нэг өөр байгаа байхгүй ингээл. Тэгээ ийм сайхан газрын айраг нь сайхан байхаас өөр аргагүй юм даа. Энэ өвсөр чинь адуу мал нь идэж байгаа. Яалчгүй л нэг тийм гоё яана. Айраг нэхэж уугаад шүү дээ уйлаад. Уу нэгэд. За, сайн уу манайхаан. За, мөн яг одоо Булган аймгийн Сайхансум дээр ирсэн байж байна. За, миний хувьд болохоор бүр багасаа зуны улиралд энд яг зундаа бол өссөн гэх юм уу? Тоглож наадаж өссөн байгаа. Өвөлдөө бол яг ирж үзээгүй л дээ. Тэгэхдээ та нарт гоё юм харуулъя за юу. Галт уулын дэлбэрэлтээс үүссэн ийм чулуунууд их байдаг. Одоо энийг хар даа. Ингээ харахад ийм том чулуу ирнэ. Өргөхөөр хөнгөн байдаг. Ийм олон нүхтэй. Хараа бас ингээд ийм нүхтэй. Тэгээд яг энэ зам дагуу болохоор аюу их чулуутай байдаг учраас жоохон бартаа ихтэй гэх юм уу? Тэгээ одоо энэ шинэ ар байхгүй. Ноднинхаа ар болтой суугаад. Аргагүй аргагүй зүгээр. Чиний нэг жоохны зураг байгаад байсан наад чи л байгаа юм байна. За, одоо гоё юм үзнэ. За, би энэ хөшөөн дээр бол анх удаа ирж байна. Хажуугаар нь өнгөрөө явж байсан. Яг ингээ бүр зорж ирээд та хэд гоё ойроос харуулъя за. За, Даян аварга Сэрэтрийн Цэрэн гэдэг хүн ирсэн байна. За, сайхан 89 гэсэн байна. Их аварга, намхан аварга. За, дархан аварга Шагдрын Лусан жамбаа гэж. Янзын гоё хөшөө байна. За, энэ хүн хэн юм бол оо?. Нэр байхгүй. Нэр нь байхгүй байна. Оо, тэгээд эндээ бас сагсны шийдтэй юм байна.